Сайн уу? Та бүхэндээ үзэндээ кичнэ нэгэн шин дугаар их хүрэхэд бэлэн болдод байна. Ингээд манайд одоо ингээд зочиж ирсэн байна. Тэгээд өнөөдөр та бүхэндээ нэгэн сонирхолтой монголчуудын идэх дуртай одоо хоолыг төлөвлөхөөр боллоо. Ингээд юуны төрөнд бид та бүхэн нэг үнийг танилцуулъя. За ингээд би та бүхэнд өөрийнхөө ээжийг танилцуулж байгаадаа таатай байна. Миний ээж Мангамаа гэж хүн байна. За нэг жоо багш мэрэгжилтэй. Тэгээд хоолыг маш сайхан хоол хийдэг. Тэгээд ээжийнхээ одоо хийж өгдөг ээжийнхээ гарын хоолыг одоо та бүхэндээ бас мэд танилцуулъя гэж бодсон юм. Өнөөдөр би хоёр монголчууд наадмаар одоо ингээд наадмын төхөө зуны цаг зуны дэлгэц цагаар орсон сайхан шүл өгөөч тэ. Тэний шинэ хүн гаргаж түүнийхээ гизийг чанж идэж одоо тэгээд махын сайхан бэлгэж зуныхаа одоо хүнсэнд хэрэгэлдэг юм болом. Тэгээд дээрээс нь би бас ингээд энэ гизний шүл өгөх одоо энэ 5 жилийн шүлэнд маш их тухтай гадаа дотоод яваал тоглолт муулт хийж явж байгаа ядраа ирэхээр ээж байгаа ярил. За 5 жилийн шүл бэлдээ байж байгаарай гэхэл тэгээд шалуухан дээжийнхээ гарын шүлээг үргэлж нэг сайхан гэж амардаг те. Тэгээд ингээд нэг ядрагаад гэдэг юм уу те. Тэгээд багасаа ээжиг одоо ингээд энэ гитсиг одоо ингээд бэлтгэж нэг маш их оролцдог. Өнөө хажууд нь заавал хүн байж туслах хэрэгтэй байдаг. Тэгээд би одоо айлын том өнгөд ээжтэй маш их туслалцдаг гэж хэлдэг байсан. Ингээд цанстай хандараагаар айл түгэн. Тий, айл түгэж яваад чи хишиг одоо хажуу хуршүүлдэ тарааж хишиг түгэдэг. Манай подкаст ингээд тань ирсэн байна гэж сонсоод бас оч бэлдүүлж аваад тэгээд тэнд явчихлаа. Тэгээд та бүхэнд бас энэ сайхан Монголын уламжлалтын хоолыг бас танилцуулахаа шийдсэн юм аа. Тэгээд ээжийнхэн гарын хоолыг бас сурталчлаад рекламчий та. За энэ одоо гидс маань ингээд хамны гидс одоо ингээд цэвэрлээд авчирсан чанхал бэлэн болсон байгаа. Одоо гэхдээ энийг цус цутгаад одоо тийм ингээд цусын ингээд амтлаад маш гоё болгоно. Тэгээд энэ үйл явцтай танилцна. За тэгээд ус одоо хэрэгтэй энэ гурил, баг зэрэг гурил, давс сонгон тий энэ сайхан ногоон цооргоон сонгон бол гидсийг маш гоё амт оруулдаг зүйл байгаа. Аа ингэж бас нэг ганц нэг юм утсмутс орно. Би энэ утсмутсыг ойд мойч одоо тусалдаг гэх юм уу. За энэ одоо миний идэх дуртай гүзээ байна. Одоо энэ гүзээг бол одоо ингээд ээж хоёр бас ингээд хамтарч байгаад ингээд зумх нь одоо миний ээж тусалдаг гол ажлуудын маань нэг. Гүзээг нөгөө хамгийн түрүүнд хийж чадахгүй бол удаан чанагддаг. За дээрэс нь тэр утсмутс бас хэрэг. Энэ дотор гад нь хоёроос нь ингээд зэрэг халуус хийчих хэрэг сайн зүйл байна. Тэгээд манай Монголын малчтай тэгээд маш гоё яд шаргалтайгаар тал нутгатаа бэлчиж тэгээд маш олон төрлийн сайхан одоо өвснөгөө гидэж тэ. Имийн төрлүүд. Тэгээд имийн маш олон имийн урмуудыг хэрэгэлж. Тэгээд яд шаргалтайгаар одоо ингэж бэлчиж явж байгаа тэгээд одоо тэ эсвэл мах ирэх зүйл одоо бидэнд өгдөг ингээд маш сайхан амттай байдаг. Илүү тод атлах чиглэл ямар шаардлага багхгүй. Одоо ингээд өвс урмлаараа өөрийгөө ингээд хамталсан маш их амтлаг мах байдаг. Одоо би олон улсаар явж янз янзын мах идэж үзлээ. Тэгэл Монголын маань махны амтууд үнэхээр гоё гэдгийг би бол одоо жил ирэх тусам л мэдэрч байна. Нэг л бэл юмс нэг л хийх хүн дээ. Би бол туслах шүү. За, чи надаа За ингэж маш гоё юм аа. Цэгцээсэн цагаан юм болж байгаа юм да. Тэгээд одоо үнэхээр гоё. Тэгээд ичид одоо маш гоё зөөлхөн. Гоё болдог. Яа. Тэгэхээр энэ халуун усаар ингэж машин зомлаад тэгээд хамгийн их ингэж чанддаг болохоор ийм бай. Одоо болж байгаа ингээд энэ цусны хамгийн дээдлийн өнгөнийх нь ингээд шингэн хэсгээс нэгдүгээр, хоёрдугаар энэ өөхнүүд бол нөгөө юм дунд, зайлсан дунд өөхтэй хэц юм уу гэдэг учраас ингээд өөхнүүдээ бол хамаад ингээд хаваатан дэчдэг. Тэгэхээр нөгөө шавэ мэн гой сайхан алаг өөхтэй болох гэдэг юм.
жил бол Монгол сүүлийн 10 жил болоогүй сайхан дэлгэр сармсан бол чинь одоо монголчууд чинь малаа ариулж малаа дагаж ингэж бүх одоо энэ жага бүхэн явж идэг учраас сайхан бороо хором тгшилсэн өвс ногоо сайхан гарсан зон гэдэг бол монголчуудын хувьд маш чухал та болон сайн тархлын тэгэл одоо өвөл одоо үнтэй сайхан байна хайха үйлхөө сайхан тарган малтай бол тэгээд хайха үйлхөө сайхан өвлждэг тэгээд энэ одоо энэ малын үлэн гэдсээр цорны гадуур цорны модоор ичээд тэгээд гадуур нь одоо энэ үлэнгөөр үлэнтчөөр маш нэгхэн гэсэн үгсээ үзүүр одоо энэ юу ахгүй тэгээд ингээд хүчний гадуур маш сайн хий алдалтаас хамгаалсан энэ зүйл болж одоо бэхлэгж өгдөг. Одоо модтойгоо ингээд бүр наалтаад ингээд маш бат бөх. Одоо дэрийг одоо стек хэдэн зуун жил хэрэглэсэн чи эвдэрхээр руу гаргаж өгдөг. Яг таван цулын шүл гэж нэрлэдэг юм нь болов штэ. Илэг бөөр, ушиг зүрх. Тэр одоо энэ цус цутаадгүй нэг хэсгүүдийг таван цул гэж. Тэр үнэгэ тусдан чанаад тэр таван цулынхаа шүлгийг бол яг шүлээр нь одоо ялаад явах юм болж ирсэн таван цул шүү. Надад бас авсан байдаг болохоор гоё л да. Тэр бас манай шинэ байранда нүүж ирээд удааг байгаа. Тэгээд манай шинэ кичнтэй бас тавх ингээд танилцчих юм. Сайхан шинэ байранд бас надад бас юм шиг байж байгаа манай гэр бүл. Энэ бол бүгд юм байна. Аа, энэ байна. Итс мэн бэлэн болсон. Одоо чанаад гараад бис цуур савсаад өнөр мөнгөстэй сайхан байна. Одоо бүсгтээ өрөөд. Одоо бүсгтээ цаах. Тэгээд нэг одоо нэг монголчууд бол одоо толготой алдаа өргөдөг тийм. Ингээд айн одоо сайхан энэ зайд цараа. Одоо нэг цусан зайд чи ийм яг болж байгаа юм байна. Ирчүүлсэнгээ сам баганда ихэнх одоо нэг хэзээ шаасан хөлөндө бутаа игээ энэ сам бутаа тараа шүдээ идээд тэгэл ингээд хэдсэн шүл маань ингээд одоо монголчууд хүндэтгэлийн хаал 5 цулын шүл гэж хэлнэ өнөөдрийн сав бүндээ танилцуулж байгаа хаал 5 цулын шүл байлаа. Тэгээд тэр дундаа ээжийнхэн гарын одоо энэ шүлийг одоо итгэх болгондоо бас маш их баяртай дуртагаар иддэг хоолны маань нэг юм учраас энийг бас тавхан ээжийнхэн гарын хоолыг үзүүлэх гэж бодсон. Тэгээд дээрээс нь ээжтэй одоо хүүгээ өдөр зэрэгтэй сайхан өсөж хүмүүжүүлсэнд маш баярлалаа гэж хэлээ. Баярлалаа гэдэг үгийг ээжтэй бас тэр болгон хэлээд л юм байх бодсон. Ээжтэй хайртай шүү. Аа. Наад гэ таун цуудын жилээ даа. Баярлалаа.